Монгол улс нүүдлийн соёл дэргэншилтэй. Тэгээд эн чинь бол яг 5 гошуу мал дараал төшөглөж энэ олон мянга хэдэн зуун мянган жил тийм ээ 5 гошуу мал дараа төшөглөж ам амжиргаагаа залгуулж ус орныхоо эдийн засгийг авч явж бүгдийг цогцолж байсан. Гэтэл 90 оноос хойш энэ зах зээл хилдсэн үеэс эхлээд хөдөө аж ахуйн салбараа тэр тусмаа мал аж ахуйн салбараа зөндөн өргөсөн. Зөндөн өрхөд гадны дарга баялаг руу бол ерөөс ордог болсон. Тэгэхээр энэ бол одоо 28 жилийн хугацаа харууллаа л да. Ганцхан уул урхаагаас хамааралтай тэнцэг байж болохгүй юм байна гэж. Тэгэхээр зэрэг мал аж ахуйн салбараа төшөглөж энэ Монгол улсынхаа эдийн засгийг солонгоруулахад Монгол улсынхаа хүн амыг ажилтаа орлоготой болгоход буцаад Монгол улсын төрийн 70-80 жил хийж ирсэн тэр бодлогыг бид эргээгээд сэргээх ёстой. Төр бодлогоор зохицуулах ёстой. Өнөөдөр үндэсний үйлдвэрлэл мэн үнэн үнгүүдэд тийм ээ ерөөсөө хитгэн гэдгийн чэнжүүдийн одоо гарт орж тэднэрт дуртай үедээ өсгөж дуртай үедээ унгаж имэл бай. Гэтэл нөөдөр малын гаралтай төвхийн эд бүтээгдэхүүн дотоодын нийт бүтээгдэхүүн дөнгөж 10% эзэлж байна. Тэгтэл нийт ажиллагсдын 30% энэ мал аж ахуйн салбартай байж байна. Монгол улс өөрөө зах зээлийн эдийн засгийг шилжээд 28 жил болж байна. Гэтэл хөгжингүй орнууд уу юу? Бидний одоо нөгөө 90 оноос өмнөх бидний хэлдгээр хөрөнгөтөн орнууд тийм ээ. Тэр орнуудын үйлдвэрлэгчид айл эрт үйлдвэрлэгчд нь хэдэн зуун жилийн түүхтэй. Тэр хэдэн зуун жилийн түүхтэй үйлдвэрлэгчдтэй өрсөлдөх бүтээгдэхүүн гаргах боломж Монголд байхгүй. Одоо бид сая яриад эхэллээ. Энэ жижигдэнд үйлдвэрлэлийг хөгжүүлэх ёстой байсан. Энэ жижигдэнд үйлдвэрлэлийг хөгжүүлэхийн тулд төрөөс сүүлийн одоо хор шахамжил хөнгөлтэй тэр жижиг зээлүүдийг өгөх боломж байж ээ гэж. Тийм ээ? Байж. Энийг гэсэн чинь хаана аваад байсан бэ нөхөр? Төрийн өндөр эрх мэдлэлтэй мэдээлэл доолхон ойрхон нөгөө төрийн алд хасчгаа нэг хэсэг нь авдаг байж ээ гэдэг энэ бүхэн хэлбээ болж байгаа байхгүй юу? Төрөөс маш их иргэдэд хүрэх юм хаажсэн юм нь одоо энэ улс төрийн энэ олон одоо өрсөлдөө тэнцлийн үрдэнд гарч ирж байна. Энэ зөв. Ингээч дээрээс эхэлж зэвших ёстой байхгүй. Дээрээс эхэл. Нөгөө дээрээ судлаа олгол доороо хөлөө олохгүй гэж өгөөдөг шүү дээ, тийм ээ. Дээр нь тэр одоо юу гэдэг малын түүхийг боловсруулах үйлдвэрүүдийг тийм том томоор нь биш. Том томоор биш. Аймагуудад нь жижиг жинжгээр нь байгуулах ёстой. Иргэд мэн хөнгөлтэй зээл аваад тийм ээ урт хугацаатай хөнгөлтэй зээл аваад жижигдэн дүүлдэр жижиг тийгэн байгуулах хэрэгтэй байхгүй юу? Яг тэгвэл Японд ч вэ, Солонгост ч вэ ингэж очиж харахад дандаа жижиг үйлдвэрүүд идэх байхгүй юу? Дандаа жижиг үйлдвэрүүд. Жишээ нь хаалга байлаа гэхэд чойжийн нэг газар дагн хийдэг, нухсын нэг газар дагн хийдэг, хавцын нэг газар дагн хийдэг юм л байдаг байхгүй юу?